Бидний виз гарчихсан байгаа. Тэгээд Солонгос руу мөрөөдлөө биелүүлэхээр цуг явахаар болсон. Цуг явах болсондоо ер нь аймар баяртай байгаа. Сайн байцгаана уу? Бид хоёр эхрүүд байгаа. Тэгээд намайг Дүлгөөн гэдэг. Намайг Наман гэдэг. Бид 2023 оны 6 сард 61 дугаар сургуулийг төгссөн. Бид хоёр Солонгос сурах мөрөөдлөө биелүүлэхээр би Гачон их сургуульд виз мэдүүлээд манай ихэр болохоор Католик их сургуульд визээ мэдүүлсэн байгаа. Нарийн гарцад суралцах нь ингээд миний хувьд таалагдсан зүйл нь болохоор сурах бичгүүд нь аягүй ойлгомжтой. Тэгээд орчин нь аягүй гоё байсан. Бидний виз гарчихсан байгаа. Тэгээд Солонгос руу мөрөөдлөө биелүүлэхээр цуг явахаар болсон. Цуг явах болсондоо ер нь аймар баяртай байгаа. Хүн болгонд мөрөөдөл байдаг. Тэгээ мөрөөдлөө биелүүлэхийн тулд заавал бэлтгэл хэрэгтэй байдаг. Нарийн гарцаар уулзаад мөрөөдлөө биелүүлээрэй. Бидний мөрөөдлийг биелүүлэхэд тусалсан гэр бүл болон нарийн гарц хамт олондоо маш их баярлалаа.